Улсын их хурлын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хэлтсээс бэлтгэн хүргэдэг улсын их хурлын цаг нэвтрүүлэг эхэлж байна. Энэ удаагийн дугаараар 2018 оны 5 дугаар сарын 14-өөс 18-ны өдрүүдэд буюу өнгөрөх 7 хоногт парламентд өрнсөн үйл явдлыг тоомлон хүргэж байна. Улсын их хурлын гишүүн тогтох сүрэн нарын 7 гишүүн мягмар гарагт төрийн байгууллагын орон нутаг дахь удирдлагын босоо тогтолцоог зохицуулсан зарим хуулиудад нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг Улсын их хурлын дарга инх болдод өргөн барьлаа. Аймаг нийслэл сум дүүрэгт мэрэгжлийн байгууллагуудын удирдлагыг хэн томилдог вэ? Нийгмийн даатгал, халамж үйлчилгээ, татвар, мэрэгжлийн хяналт, бүртгэл, статистик гэх мэт иргэдийн хамгийн түрүүнд үйлчилгээ авдаг байгууллагуудын дарга удирдлагыг төвөөс буюу яам агентлагаас томилдог. Аймгийн засаг даргатай зөвшөлддөг хэдий ч тэр нь нэр төдий. Улаанбаатараас томилогдсон дарга нар аймаг сумын засаг даргын үгэнд ордоггүй, орон нутгийн иргэдэд үйлчлэхээс илүүтэй томилсон дээд шатны удирдлага байгууллагадан ая тал алдахгүй байхыг хичээдэг гэх шүүмжлэл орон нутгаас байнга сонсогддог. Орон нутгийн төр захиргааны болон мэрэгжлийн байгууллагуудын хүрээнд үүссэн энэ гажуудлыг засах зорилгоор доорх 8 хуульд өөрчлөлт оруулах нь зүйтэй гэж гишүүд үзжээ. Орон нутагт мэрэгжлийн байгууллагын удирдлагыг томилохдоо дээд шатны байгууллагын даргатай зөвшөлдсөн тухайн шатны засаг даргатай томилж чөлөөлдөг байх зарчмыг баримтлах юм а. Өмнө нь тухайн шатны засаг даргатай зөвшөлдсөн дээд шатны байгууллагын дарга нь томилж чөлөөлдөг буюу урвуу хамааралтай байсан юм а. Өөрөөр хэлбэл одоо салбарын сайд юм уу тухайн салбарын төрийн захиргааны төв байгууллагын томилгоог орон нутгийг шилжүүлж байгаа аймаг нийслэл дүүрэгт энэ эрх мэдийг шилжүүлж байгаа ийм үйл явдлууд байгаамаа. Өнөөдрийн байдлаар бол орон нутагч нь бол нэг хэсэг хүмүүсийг нь дээрээс томилдог, нэг хэсэг хүмүүсийг нь тухайн орон нутагт томилдог. Ингээд хоёр өөр томилгоо яваад байгаа юм. Тухайлбал аймаг нийслэлийн засаг даргын дэргэд 22 агентлаг байна. Тэрний өнөөдрийн байдлаар 12 агентлаг нь босоо байна, 10 агентлаг нь хэвтэй байна. Өнөөдрийн бидний барьж байгаа хуулиар энэ 12 агентлагаас 8 агентлагийг хэвтэй оруулаад ингээ үндсэндээ орон нутгад болсон хүчнийхээ бодлогыг өөрсдөө яаж шийдвэрлэх хэрэгцээ орчин бүрдэж байгаа. Ингээрээ бид нар орон нутгийн засаглалын чадвар сайжирч байгаа гэж үзэж байгаа. Хуулийн төслийн талаар олон нийтийн хэлэлцүүлэг санал авах ажлыг Дархан уул Орхон аймагт зохион байгуулахад оролцогчдын 97.8% нь төслийг дэмжиж, 2.1% нь дэмжээгүй санал өгсөн байна. Монгол Улсын засгийн газраас санаачилсан төрийн өмчөөс аймаг нийслэлийн өмчөд эд хөрөнгө шилжүүлэх тухай улсын их хурлын тогтоолын төслийг мягмар гарагт өргөн барьлаа. Төрийн өмчөд байгаа илүүдэлтэй ашиглалтгүй хөрөнгийг хэрэгцээ шаардлагатай орон нутагт шилжүүлэх, хөрөнгийн ашиглалт, хадгалалт, хамгаалалт, хяналтыг сайжруулах зорилгоор уг тогтоолын төслийг боловсруулсан байна. Тогтоолын төсөл батлагдсанаар нийт 28.1 тэрбум төгрөгийн өмч хөрөнгө орон нутагт шилжих юм а. Өнгөрөх 7 хоногт улсын их хурлын өргөдлийн байнгын хорооноос агаарын бохирдлыг бууруулахад зарцуулсан хөрөнгийн талаар албан тушаалтнаас тайлбар авах тухай хэлэлцүүлэгийг зохион байгууллаа. Хэлэлцүүлэгт байгаль орчин аялал жуулчлалын яам, сангийн яам, үндэсний аудитын газар болон нийслэлийн засаг даргын тамгын газрын холбогдох албан тушаалтан иргэд олон нийтийн төлөөлөл оролцлоо. Агаарын бохирдлыг бууруулах зорилгоор зарцуулсан хөрөнгийн хэмжээ 2011-ээс 2016 онд төсвөөс урсгал зардалд 102.3 тэрбум төгрөг. 2008-аас 2016 онд төсвийн хөрөнгө оруулалтаар 54.9 тэрбум төгрөг. 2011-ээс 2015 онд цэвэр агаар сангаар 93.4 тэрбум төгрөг. 2008-аас 2016 онд гадаадын зээл тусламжаар 500 тэрбум төгрөг буюу нийтдээ 750 тэрбум 600 сая төгрөгийг зарцуулжээ. Энэ бол одоогоор албан ёсны баримтад байгаа тоо. Бичиг баримтад тусгаагүй элдв хэлбэрээр зарцуулсан хөрөнгийг нэмэх юм бол бараг 1 их 80 төгрөг болно гэж хэлэлцүүлгийн үеэр яригдсан юм а. Ийм их мөнгө зарцуулсан хэрнээ яагаад утаа буурсангүй вэ? Улсын хөрөнгийг үргүй зарцуулсан хүмүүст хариуцлага тооцсон уу? 175,100 тарга айчихсан. Тэгэд одоо утаанд буурдаг бол энэ чинь 200,000 янд чинь 175,000 тарчаар буурчмаар байгаа байхгүй юу? Тэгээ буурсан юм байхгүй. Тэр яндангууд нь тэр утаагүй 100 нь хайчсан юм бөмбөд. Энэ 175,100 чинь тараачихсан гарын үсэг тамга тэмдэг гэрээ байдсан байгаа үстэй. Тэр чинь нэг хүн хариуцчихсан албан тушаалтан байгаа үстэй. Энэ дахин төлөвлөлтөөс хохирцсон иргэд би сая 500,000 хэлчих шиг боллоо. 500 айл байх хэвээр.
Энэ 500 иргэнийг охироч одоо жагсаад байгаа тэр хүмүүсийг охиросон тэр хүмүүстэйгээ ягаад та нар хуулийн байгууллага танай нийслэлийн хууль зүйн хэлцээ өгөхгүй байгаа юм бэ? 14 онд нийслэлийн гэр хорооллын өрхүүдэд хийн зуух филетийг түлш нийлүүлэх гэдэг дээр тэр бум 500 сая төгрөг энэ компаниуд нь Дашванжил, Юнигаз, Горгаз гэд нэрүүд нь бас тодорхой ингэж байж байна. Тэгээ энэ дээр харахад бас гүйцэтгэл нэг 10-20% тэр бумаар нь яриг гэхэд 15 онд хийгэр халаалтыг шийдэх гээд нүүрсний хийгэр халаалтын зоохыг хангаж агарын бохирдлыг бууруулах грант гэд компани гэсэн чинь 2 тэрбум орчим төгрөг байна. 2 тэрбум. За энэ бас 11-ээс 15 онд мэдээлэл сурчлагаа гэдгээр сонин сайт, сэтгүүл, телевиз гээд 2011-ээс 14 онуудад 118 аж ахуйн нэгж байгууллагад 315 удаагийн гүйцэтгэлээр 2 тэрбум 500 гаруй сая төгрөг бас олгосон гэж байна. Цэвэр агаар сангийн дотоод зардал гэсэн чинь зүгээр л 250 сая, 300 сая, 130 сая, 179 сая, 15 он 200 сая 900 гээд саяар буюу бараг тэрбум орчим төгрөг тодорхой яриул 933 сая төгрөг ингэж зарцуулжээ. За буцалтгүй тусламж ихтэл одоо 2009-аас 11 онд 2 сая доллар. За энэ бүр ийм байгаа юм л да. Энэ 10-аас 13 онд гэхэд 47.2 48 сая доллар өгсөн байна шүү дээ. Буцалтгүй тусламж. Цэвэр агаарын одоо мянганы сорилын сангаас цэвэр агаар төсөлт 47 сая доллар. За тэгээд болоогүй 2012-аас 17 онд 9.7 сая доллар. За Азийн хөгжлийн банкнаас 14-өөс 19 онуудад 106 сая доллар бүр. Тэгээ энэний 60 сая нь одоо бүр гүйцэтгэл болоод хэрэгжчихжээ. За мөн одоо хятад улсын буцалтгүй тусламжаар одоо 117 сая долларын юм тусламж явж идэг. Тэгээ энэний үр дүн өнөөдөр ямар байгааг та бид нар ерөөсө бүгд мэдж байгаа. Хэрэгжилт ямар байна? Улаанбаатар хот маань ямар байна? Цэвэр агаар сангийн хөрөнгийг үргүй зарцуулсан зарим жишээг та харж байна. Эрчим хүчний хэмнэлттэй гэрийн дулаалгад 3 тэрбум, айл өрхөд хийм билетикний бүрдэл олгоход 1.2 тэрбум, туул сэлб голын ихийг сэргээх, урсацыг нэмэгдүүлэхэд 2.3 тэрбум, автобусанд дизель ба хийн төхөөрөмж суйрлуулахад 3.4 тэрбум, сайжруулсан зуухны татаас зуух борлуулах үйлчилгээнд 32.2 тэрбум, хэвлэл мэдээлэл сурталчилгаанд 2.4 тэрбум гэх мэтээр тэрбумаар нь зарцуулжээ. Энэ жагсаалтаас зөвхөн автобусанд дизель ба хийн төхөөрөмж суйрлуулахад зарцуулсан гих 3.4 тэрбумын мөрөөр явж үзлээ. 3.4 тэрбумынхаа 90% санхүүжилтийг авсан гүйцэтгэл нь 60-аас дээш хувьтай гэсэн тайлбар байдаг. Дизель ба хийн төхөөрөмж суйрлуулсан автобус хайж бид зайсангийн эцсийн буудалд очлоо. 20 орчим минутаас хаадахад бараг минут тутамд нэг автобус ирсэн ч дизель ба хийн төхөөрөмж суйрлуулсан автобус нэг ч байсангүй. Энэ чиглэлд хувийн хэвшлийн автобуснуудад дийлэнхтэй үйлчилдэг бөгөөд хувийн хэвшлийн автобуснуудад дээрх төхөөрөмжийг суйрлуулаагүй юм байна. Тиймээс бид зорчигч тээврийн нэгтгэлийг зорилоо. Тус нэгтгэлийн харьяа нийтийн тээврийн автобуснуудад төхөөрөмжийг 2013 оноос эхлэн суйрлуулж эхэлсэн бөгөөд автобусны 1-р баазын 150, 3-р баазын 100 автобусанд суйрлуулсан байна. Энэ дизелийн хоссон төхөөрөмж гэдэг төхөөрөмж 2012 оны 1 сараас эхлээд нийтийн тээврийн үйлчлэлийн том аврын автобуснууд суйрлж эхлэсэн. За энд бол алхам хөдөлгөөргээд одоо автобусны өндөр даралтын түлшний ноцоосны оронд хэрэглэх тэр түлшийг хянж тохируулах тохиргооны төхөөрөмж, хийм баллооны хэмжээ, ямар хөө хэмжээтэй байгааг хянах төхөөрөмж гэсэн иймэрхүү төхөөрөмж холбоосууд ингээ энэ юмнуудыг л автобусанд тавиад дизель төхөөрөмжтэй хослуулж автобусны моторт бол шатаж хэрэглэн түлшний шаталтыг сайжруулан чанарыг дээшлүүлнэ гэсэн анх юм зорилготойгоор тавьсан бах яамны цэвэр агаар сангаас санаачлаад гаргасан санагдаж байна. Зүгээр нэг бүрийн үнийг нь бол би бол сайн мэдэхгүй. Тухайн үед 3 тэрбум гаруй төгрөгөөр тавьсан гэж сонсч байсан. Уул нь бол эрэг үр дүн гарах болов гэтэл нөө газ алдсан янз янзын газрын хэмжээ хэр зарцуулж яах гэдгийг хянах төхөөрөмж нь байхгүй, суйрлуулаагүй зэрэг шалтгаануудаас болоод бас нэлээд хүндрэл гарсан. Тэгээд анх нөгөө яг бол бид нар ийм нэлээд олон төрлийн автобусанд одоо нэгэнт ингээд суйрлуулсан автобусанд хүн тээврийн автобусанд ийм туршилтын маягаар төхөөрөмж тавих нь бол угаасаа өөрөө нийтийн зуршил үйлчлэгээний юунд нь зорилгод нь харшимаа. Тэгээд энэ ажил бол ерөөсөө үр дүнгүй өгөөгүй. Тэгээд автобусанд суйрлуулсан
суйрлуулад босод зарим хэдэн тоног төхөөрөмжүүд дутуу байна гэдэг юмнуудыг бид нар тавьсан. Тэгээ тэр ажил бол ерөөсөө яг тэр газын хэрэглээгээр явдаг юм ажлууд хийгдээгүй. Одоо өнөөдөр хүртэл 13 оноос чинь 5 жил гаруй өнгөрсөн үү те. Тэгээд ч яг ажил болоогүй учраас бол үргүү зардал болоод өнгөрсөн л үнэ. Агаарын бохирдлыг бууруулна гэж автобусанд суйрлуулсан дизель болон хийн төхөөрөмж хэрхэн үргүй зардал болсныг 3.4 тэрбум төгрөг яаж хог болсныг эндээс бэлхнээ харж болохоор байна. Энэ мэтэр багаар бодоход 650 тэрбум төгрөг арга цагаар 1 их 80 төгрөгийг үргүй зарцуулчихад хинч хариуцлага хүлээхгүй улс орон ард түмэн хохироод үлдэх гэж юу. Үгүй гэж өргөдлийн байнгын хороо үзэж байна. Цаашид засгийн газартай хамтран дээрх их хэмжээний хөрөнгийн зарцуулалт үрдүн хор хохирлыг тооцож холбогдох хүмүүст хариуцлага ногдуулан арга хэмжээ авч иргэддийн бодит байдлыг мэдээлжээ. Тэр үед ажиллаж байсан сайд нар бүгд байгаа. Тэр үед аудитыг дарга нь байгаа. Амьд бүгд байгаа. Тийм учраас эргэж төлөвлөх энэ их найдаар нь гарсан мөнгүүдийг яаж игээд буцаж эргэж төлөвлөх хариуцлагын тооцох тэдэртээ хувилдаад юу ч хийгээгүй дундаас нь мөнгө зарцсан компаниудыг ил болгож зарлах шүүх цагдаа дээр очиж гацт юм бол тэрийг нэг олон нийтэд мэдээлж ард түмтэйг нийлж байгаа л энэ асуудлыг шийдэхгүй бол бид ингээл яваад бол явахгүй байна. Энд яригдсан бүх юмнуудыг энэ протоколоор тусгаж аваад бид нар та нарт хугацаатай өөрөг даалгаврууд өгнө. Засгийн газарт яг энэ асуудлаар нээлттэй сонсгол хийхээр бичиг өгсөн байгаа. Засгийн газрын хэрэглэх газрын дараа зан дэштэй дарга сонсгол хийх талаар бид нартай хамтарч ажиллах хугацаанд нь бас хийхээр ярина гэж байгаа. Тэгэхээр бид нар бас энийг үргэлжлүүлнэ. Зөвхөн энд яриад тэгээд дуусахгүй. Монгол улсын ерөнхийлөгч бүрэн эрхийн хүрээнд холбогдох хуулийн заалтыг үндэслэн Монгол улсаас Шведийн вант улсад суух элчин сайдаар очрын инх цэцэг, Их Британи Умард Ирландын нэгдсэн вант улсад суух элчин сайдаар Наран хүүгийн тулга, Япон улсад суух элчин сайдаар Дамбад Аржаагийн Батчаргал, Канада улсад суух элчин сайдаар Ядмаагийн Ариун болд нарыг томилохоор зөвшөлтсөхөөр ирүүлсэн саналыг улсын их хурл хэлэлцэж дэмжлээ. Дипломатуудыг элчин сайдаар томилохыг дэмжсэний дараа улсын их хурлын дараагийн их болд сайдуудад хандаж 5 зүйлийг загсан юм а. За нэгдүгээрт бол ер нь гишүүдийн ярьж байгаа саналууд дотор бол тухайн орондоо сурч байгаа, хөдөлмөрлөж байгаа, амьдарч байгаа иргэдийн асуудалд онцгой анхаарах хандуулж ажиллах талаар одоо хэллээ. За иргэдийн асуудлын хувьд бол ялангуяа хөдөлмөр эрхэлж байгаа иргэдийн тухайд бол хөдөлмөр эрхлэлтийн одоо болон эрүүл мэндийн даатгал энэ чиглэлээр тухайн оронтойгоо гэрээ хэлэлцээр байгуулах энэ асуудлыг шийдвэрлэх явдал бол гадаад ажиллаж амьдарч байгаа иргэдийн одоо их чухал одоо асуудлуудын нэг энэ чиглэлээр одоо анхаарч ажиллах шаардлагатай байна. Хоёрдугаарт Монгол орноо суугаа орондоо сурталчлах талаар маш тодорхой одоо хөтөлбөр төлөвлөгөө гаргаж ажиллах хэрэгтэй. 4 жилийн дараа та бүхний одоо энэ сууж байгаа улс орнуудад Монгол орны нэр хүнд, Монгол хүний нэр хүнд, Монгол тухайн орны одоо харилцааны түүх, соёлын талаар бол иргэд олон түмэн одоо мэддэг болсон ийм одоо байх шаардлагатай. Үүний тулд бол өөрийн одоо орныг сурталчлах энэ асуудал дээр онцгой анхаарч ажиллах хэрэгтэй байна гэдгийг хэлв. 3-дугаарт худалдаа эдийн засаг хөрөнгө оруулалтын чиглэлээр гишүүд бас олон саналуудыг хэллээ. Энэ чиглэлээр та бүхэн бас тодорхой одоо зорилт дэвшүүлж ажиллах хэрэгтэй байна. Ялангуяа хөдөө аж ахуй, хөнгөн үйлдвэр, аж үйлдвэрийн одоо чиглэлээр хамтарч одоо ажиллах ямар боломж бололцоонууд байна вэ гэдгийг одоо судлах хэрэгтэй. Бид нар хөрөнгө оруулалт гадаад худалдаа гэхээр зэрэг нэг уул уурхай яриад байдаг болсон шүү сүүлийн үед. Тийм учраас энэ асуудал дээр бол бас ялангуяа уламжилт одоо үйлдвэрлэлийг дэмжих энэ чиглэл дээр бол та бүхэн анхаарч ажиллаарай гэдгийг хэлэх. Дөрөвдүгээрт Монгол орны нөхцөл байдалд одоо зохицсон, нийцсэн ийм шинээр бий болж байгаа техник, технологи, инновацийг өөрийн оронд одоо авчирч, эрүүлж, нутагшуулж, бий болгож эдийн засгийн үр дүн өгөөж гаргах тал дээр одоо бас анхаарал тавьж ажиллаарай гэж. Та бүхний суух орнууд бол бас энэ одоо шинэ одоо арга технологиудыг бий болгох тал дээр тодорхой амжилт гаргаж байгаа ийм улс орнуудаа энийг одоо анхаараарай гэдэг. Эцэст нь 5 дугаар хэлэхэд элчин сайдын яамны хамт олонныхоо ажлын хариуцлагыг сайжруулах. Дотроо эв нэгдэлтэй байх. Нэг 3-4 хүн айл гэрвэл тэгэл одоо ара өрөөрөө юм ярьцгаасан ийм байдал байдаг шүү. Энд гадаад яамн дотор байгаа тэр талцал хуваагдал ч юм уу одоо үл ойлголцсон байдал чинь тэр элчин сайдын яамн дээр бол байх ёсгүй шүү. Улс орноо төлөөлж сууж байгаа улсууд шүү. Нэгдмэл нэг байр суурьтай байна шүү. Үйл ажиллагааны залгамж чин чанарыг одоо бас
та бүхэн маань анхаарч ажиллаарай гэсэн ийм зүйлүүдийг хэлье. Жижиг дунд үйлдвэр үйлчилгээг дэмжих тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийн үзэл баримтлалыг Пүрэв Баасан гарагийн чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцлээ. Эдийн засгийн байнгын хорооноос хуулийн төслийн үзэл баримтлалыг дэмжиж чуулганы нэгдсэн хуралдаанд оруулж ирсэн бөгөөд нэгдсэн чуулганаар төслийн үзэл баримтлалыг хэлэлцлээ. Яг энэ хууль одоо шинжилсэн найруулгаар одоо ингээд батлагдахад яг өмнөх хуулиасаа яг жижиг дунд үйлдвэр эрхлэгч энэ бизнес эрхлэгчтэй яг одоо ямар одоо давуу талууд бий болох вэ? Өмнө нь бол 2 тэрбум төрөгчлөх зээлийг одоо шаардлага хангасан барьцаа хөрөнгөтэй санхүүгийн тайлан баланстай одоо тэр банкны юм уу одоо яамны шаардлага хангасан аж ахуйн нэгжүүдэд өгдөг байсан бол одоо энэ хуулиар жижиг болоод бичил аж ахуйн нэгжүүдийн тайлан баланс шаардахгүй одоо бизнесийн санаа бусад туршлага дээр нь тулгуурлаад одоо сангаас өгнө. За 500 сая төгрөгөөс дээш одоо зээлийн бол зөвхөн банкар дамжуулна гэсэн ийм зүйл хуулинд бас туссан байгаа. Бид энэ хуулинд санхүүжилтийн их усыг үнэхээр бодиттой суулгаж өгөх. Одоо үнэхээр хинж одоо булааж авахгүй өрнөөс нь орж тийм ээ одоо буруу зөрүү зарцуулахгүй яг энэ одоо жижиг дунд үйлдвэр эрхлэгчдэд зориулсан тэр санхүүжилтийн их усыг бид энэ хуулинд яаж суулгах вэ? Төсвийн нийт хөрөнгө оруулалтын зардлын 10% гэж өмнө хуулинд бол байсан дээр жил бүр гэсэн үгийг бол нэмсэн байгаа. За энэ бол санхүүгийн хувьд бол нэлээд тодорхой дэмжлэг болох болов гэж бодож байгаа. Жижиг дунд үйлдвэр үйлчилгээ эрхлэгчдийг нөгөө бичлэгийг нь болохоор сангаас нь шууд дунд үйлдвэр үйлчилгээ эрхлэгчдийн зээлийг банкар дамжуулна гэхээр би бол энэ банкуд зээл олгоод байгаад бол асар дургу байгаа. Банкуд бол тэр маш өндөр тэр маржин тавьчихдаг. Тэгээ босго өндөртөө хизээж зорилттой хүмүүстэй хүрдэг. Бид нар Казахстаас жижиг дундаас ингээд нэг 4 гишүүн очиод одоо туршлага судалсан дамуугийн урилгаар. Тэгэхээр дамуугийнхан юу гэж ярьж байгаа вэ гэхээр за бид өмнө нь шууд сангаас зээл олгодог байсан. Тэгээ 97 тэрбум долларын одоо алдагдлалд орсон. Сангийн нөхдүүд за хамаатан садан найз нөхөд одоо бүр дампууруулаад дууссан. Тэгээд одоо төрийн удирдлагаас буюу одоо ерөнхийлөгчөөс энийг одоо болоо одоо зөвхөн банкар дамжуул гэдэг. За банкар дамжаад одоо тэр дамуугийнхан болохоор банкндаа их муу юм байлаа бас. Банкныхан ийм одоо дунд нь дуглаа гаргадаг зээлийн хүүн гэхэд л бас манайхтай ойролцоо 20% та 18% та 15% та янз янз байдаг юм байна. Тэгэхээр бид бас одоо ингээд дундын хөлбөрийг бариад бичил болоод одоо жижиг нь болохоор сангаас нь олгоод банкны шалгууруудыг давдаг тийм боломжтой болцсон дунд компаниуд нь банкаараа зээл аваад явсан арай зөв хөлбөр юм аа гэсэн л энийг л гаргасан л та. Жижиг дунд үйлдвэр үйлчилгээг дэмжих тухай хуулийн төслийг төрийн ордонд хууль тогтоогчид инхүү хэлэлцлээ. Харин үйлдвэрлэгчид маань ямар санал бодолтой байна вэ? Тэд эрх зүйн ямар зохицуулалт, ямар дэмжлэгийг төрөөс хүлээж байна вэ? Үйлдвэрлэгчид инхүү ярьж байна. Дөнгөж стартап бизнес хийгээ явж байгаа улсуудыг тодорхой хэмжээгээр ажилчдын нийгмийн даатгалын шимтгэл эсвэл тодорхой хэмжээний татвар хураамжуудаас бас чөлөөлдөг эсвэл хугацаа өгч хойшлуулдаг те одоо шиг энэ орлогын дээшлэлт юм уу тодорхой хэдэн жилийн дараач үнийг 2 жилийн дараач эргүүлээд бол нөхөн төлөх байдлаар ч явах юм те. За жоохон одоо бизнесээ томруулъя гэх юм бол одоо банкны одоо хугацаа нэлээд урт тэгээд хүү багтаахан шиг юм хөрөнгөний их усэг байвал зүгээр байна. Сав баглаа боодол шошго гих мэтчлэн мөн түнчлэн одоо үйлдвэрийн байраас ахуулаад биднэрт маш олон асуудал гарч идэг. Тэгээд баг татварч гэсэндээ энэ маань бол бидний хувьд маш олон зүйл одоо мөнгө зарцуулах шаардлагатай байдаг хүмүүст бол маш тийм бас хэцүү байдаг л да. Монгол улсаас хятад руу бүтээгдэхүүн экспортлох жоохт манай бүтээгдэхүүн 2 хоног хил дээр зогсооч чинь тийм. Яагаад гэвэл нэг хоногт нь очирсоор байгаад очир дээр очлоо. Эхний бичиг баримтад үзүүллээ. За тэгээд нэг нэмэлт ганц нэг бичиг баримт шаардлагатай гэдэг хүлээгээд буцаж байгаа. Маргааш нь дахиад ирлээ. Нөгөө баахан бичиг баримтуудаа эхнээс нь үзүүллээ. Тэгээ одоо нөгөө мэргэжлийн албан байгууллагууд маань манайхаас аясан олон хасаап гэдэг одоо сертификат нэг чинь бол бид бол тэрийг хэрэгжүүлэхээр ажиллаж байгаа. Энэ чинь бол 1 сарын дотор авчдаг зүйл биш. Бусад орнууд хөгжилтэй орнууд хятадууд яаж юм? Өөрсдөөс нь экспортлж байгаа бүтээгдэхүүнийг маш хурдан хугацаанд шахаа гаргаж байна. Хятадын тал авахт бэлэн гэд хэлээд хахад Монголын тал дээр манай бүтээгдэхүүн 2 хонжино. Төрийн ордонд хууль тогтоогчид хуулийн төслийг хэрхэн хэлэлцэж байгаад эргээд оръё. Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэхэд мөнгө өгснөөрөө бага хүүтэй зээл өгснөөрөө хөгжичихгүй. Нэгдүгээрт бол төр засгаас
ийм хийсэн юмнийхэн зах зээлийг нэмэгдүүлж 2 хөрштөөгөө ялангуяа 3 дахь зах зээл рүү энэ гарах замыг одоо нээж хэрэгтэй. Энэ 2 хөрш чинь бол өндөр татвартай шүү дээ. 30-40%-аас дээш. Бид юм үйлдвэрлээд энэ 2 зах зээл рүү гаргах чадахгүй байна. Манайх руу болохоор уулын руу орж иж байгаа юм шиг өдөө 5% татвартай, бараг 0 гэж хэлж болно. Жижиг дунд үйлдвэр бол орлогынхаа 5%-ийг төрийн хүнд сурталт төлж гэнэ гэж. Орлогынхаа 5%-ийг. Энэ юу гэсэн үг вэ гэвэл 100 сая төгрөгийн борлуулалттай жижиг аж ахуй нэгж байхад 5 сая төгрөгийг төрийн хүнд сурталт одоо төлж гэнэ гэсэн ийм судалгаа байж байгаа. Жижиг дунд үйлдвэрийн дунджаар нэг компани бол жилд 30-аас 40 нэр төрлийн санхүүгийн болон бусад тайлан гаргаж өгч байна. Төрийн алба маш их хүнд сурталтай байна гэсэн. Хяналт шалгалт хийж буй байгууллагуудын нэг жилд хийж байгаа шалгалтын тоогоор Монгол улс бусад орнуудтай харьцуулахад харьцангуй өндөр байна гэсэн ийм судалгаа гарсан байна. Энэ юу гэж хэлж байна вэ гэхээр өнөөдөр Монгол улсад энэ жижиг дунд бизнесийг эрхлэхэд ийм их том дарамтууд байна гэсэн ийм судалгаагаар өнөөдөр гарчаад байж шүү дээ. За сүүлийн үед бас их хурлын чуулган дээр чихэн чимэгтэй нэг юм хууль орж ирж байгаа их баяртай байна. Тэр утгаараа бол бас юунд одоо ач холбогдол өгж анхаарах асуудал дээр бас нэг хэдэн асуултыг санал хэлмээр байна. Архит тамхины бизнес эрхэлж байгаа тэр нөхдүүдийг бол оруулахгүй байх хэрэгтэй. Тэр согтууруулах ундаг импортоор оруулж ирж байгаануудыг бол оруулахгүй гэдэг ингээ оруулсан байлээ. Тэр тамхиг бол энэ хамааруулахгүй биш хамааруулаад явж явах шиг байна. Тэгэхээр тамхиг ч гэсэн оруулж болмооргүй байна. Энэ дээр ямар байр суурьтай байна. Хуулийн төслийн үзэл баримталтай холбогдуулан асуулт асууж үг хэлсэн гишүүд бүгд хуулийн төслийг дэмжиж байгаагаа илэрхийллээ. Гагцхүү жижиг дунд үйлдвэрлэлийн салбарт дутагдж байгаа зохицуулалтыг бүрэн шийдсэн сайн хууль болох ёстойг гишүүд хэлсэн үгэндээ онцоллоо. Ийхүү төслийн үзэл баримтлалыг хэлэлцэхийг чуулганы хуралдаанд оролцсон гишүүдийн дийлэнх нь дэмжсэн учраас хуулийн төслийг анхны хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр байнгын фронт шилжүүллээ. Улсын хурлын нэгдсэн чуулганаар өнгөрөх 7 хоногт Монгол улсын эдийн засаг нийгмийг 2019 онд хөгжүүлэх үндсэн чиглэл батлах тухай улсын хурлын тогтоол. Монгол улсын нэгдсэн төсвийн 2019 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2020-с 2021 оны төсвийн төсөөллийн тухай хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг хийлээ. Түүнчлэн төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчилгээ худалдан авах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хууль, улсын бүртгэлийн ерөнхий хууль, иргэний улсын бүртгэлийн хууль, хуулийн этгээдийн улсын бүртгэлийн тухай хууль, эд хөрөнгийн эрхийн улсын бүртгэлийн тухай хуулиудын шинжилсэн найруулгын төслийн үзэл баримтлалыг хэлэлцээд анхны хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр холбогдох байнгын хороодод шилжүүллээ. Баасан гарагт Монгол улсын ерөнхий сайд Хүрэлс өхийн Монгол орны хөрс бэлчээр тариалангийн газрын хамгааллын асуудлаар хийсэн мэдээллийг сонслоо. Халдварт сүргийн өвчнөд тэмцэх тусламж үйлчилгээний өнөөгийн байдал тулгамдсан асуудалтай газар дээр нь танилцахаар улсын хурлын гишүүн нийгмийн бодлого боловсрол соёл шинжлэх ухааны байнгын хорооны дарга Баатар Бэлгэр ахлуулсан ажлын хэсэг өнгөрөгч лав гарагт халдварт өвчин судлалын үндэсний төвд ажиллаж сүргийн клиникийн үйл ажиллагаатай танилцлаа. Халдварт өвчин судлалын үндэсний төвийн ерөнхий захирал доктор Нямхүү хийсэн танилцуулгадан сүргийн өвчин дэлхийд дахинд хүн амын нас баралтын тэргүүлэх 10 шалтгааны нэг хэвээр байгааг онцлоод манай хоёр хөршид эмэнд тасалтай сүргийн тархалт өндөр байгаа нь бидэнд эрсдэлтэй байна гэлээ. За бид нар бол жилд одоо сүргийн 4000 тохиолдлыг илрүүлж байгаа боловч түүнээс их сүрээ одоо бидний тунд явж байгаа гэсэн үг. Тэгэхээр илрүүлэх үйлчлэгийг эрчимтэй зохион байгуулж илрүүлээд мэдсэн үед бол эмчилгээ нь бол тодорхой. Сүрээ бол эдгэрдэг өвчин. Тийм учраас сүрээг эрт илрүүлж хяналтанд авч эмчлэх нь чухал. Эмчлэн хяналтанд аавна мэднэ гэдэг чинь тэр хүн цаашаа дотныхоо улсууд, гэр орныхоо үр хүүхэд, найз нөхөд, гэр орныхоо гишүүдэд тараахгүй гэсэн ийм утга учиртай. Тэгээ ингээ 2 жилийн эмчилгээтэй. Тийм 2 жил одоо ийм уун гэсэн үг шүү дээ. Тийм учраас одоо бид нар энэ эмнэлгээс ингээд одоо халдваргүй болж ижил гарахгүй бол гэр орныхонтой болоод бусдад халдвар тарах аюултай учраас энийг одоо маш сайн ухамсарлан ойлгож энэ нэмийг одоо уухаас өөр арга байхгүй ууж байгаа. Тэгээд энэ хүнд нөхцөл бас ингээд эмчнэр, асрагч нар, сувилагч нар маш хүнд нөхцөлд ажилдгийг ингээд харсан. Тэгээ энд бол яг эрчим дэмжлэгээ гэдгийг л хийн. 56-аас 84 хоног. Тэгээ эрчим дэмжлэгээр одоо халдвартай хэсэг нь бол энд байгаа халдвартай хүмүүсийг цэрэн сөрөг болтол энд байлгана. Тэгээ сөрөг болсныхоо дараа диспансерын хяналтаар гэртэн тий 56 халдваргүй гаргаад тий.
Тэр нь 56 хоног. 56-аас 84. Тэрнээс бүр илүү ч байж болно. Бараг 3 сар. Хэрвээ тэрнээс илүү байх юм бол тэр нь олон юмын тасалтай байж болно. Манай улсын хувьд зүүн бүс болон төмөр замын дагуух аймаг суйрангуудад сүрээгийн дархалт өндөр байгаа бөгөөд ялангуяа нийт өвчлөлийн 60% нь Улаанбаатарт байгаа ажээ. Үзлэг шинжилгээгээр ердөө 3/1-ийг нь л илрүүлж байгаа гэж эмч мэрэгжилтнүүд үзэж байна. Сүрье хэдийгээр эдгэрдэг өвчин боловч олон эмэнд дасалтай болж уужграх нь аюултай төдийгүй эмчилгээний өндөр зардал шаарддаг байна. Энгийн сүрьег 300-аас 400 мянган төгрөгийн үн бүхий эмээр эдгээдэг бол олон эмэнд дасалтай сүрьег 7-оос 10 сая, маш олон эмэнд дасалтай сүрьег 40-оос 50 сая төгрөгийн үн бүхий эмээр эмчлэхийн зэрэгцээ 3 сараас доошгүй хугацаагаар хэвтэн эмчлүүлэхэд хүрдэг байна. Үүнээс үүдэлтэйгээр тус эмнэлгийн орны хүрэлцээ хангалтгүй байгаа нь сүрьегийн клиникийг өргөжүүлэх зайлшгүй шаардлага болсоор байна. Ер нь бол өнөөдөр энэ сүрье өвчин бол дэлхийн нийтийн анхаарлын төвд байгаа. Жилд нэг 10 сая хүн халдвар авж байгаа. За үүнээс бол 1 сая хүн намнаас алддаг гэсэн ийм статистик тоог бол дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гаргаж байгаа. За манай улсд бол жилдээ нэг 4,000 шин тохиолдол бүртгэгдээд байгаа юм. Жирийн одоо өвдсөн хүмүүс нэг 10 хоногт ч юм уу. За бүр онцгой хүндэрсэн үед нэг эмнэлэгт ирчээд 3 хоноод гайг болоод гарах ч юм уу. Ийм юм байдгүй юм байна. Өөрөөр хэлбэл сурьягийн халдварын халдвар нь арилах хүртлээр хамгийн багадаа 3 сар гівтэж эмчлүүлж эндээсээ гардаг. Ийм л байгаа хгүй. Тэгтэл өнөөдөр энэ сурьягийн яг одоо эд халдвартай энэ голомт байгаа энэ эмнэлэг өнөөдөр тойроод ингээд орон сууцнууд салхинд орно орчихсон. Тэгээд эдгээр маань бол эхний ээлжинд бол нэг 20 тэрбум төгрөг, за тэгээд 120 одоо ортой 190 орчим одоо ажилчин албаагчтай байх ийм эмнэлэг бол хэрэгтэй байна гэсэн энэ байдлаа бол танилцууллаа. Тэгээд энийг бол Улаанбаатараас гаргаж агаарт эрүүл агаарт энэ зүүн тийшээ байрлах нь бол зөв зүйтэй байна гэсэн энийг бол одоо байнгын хорооны гишүүд бид бол бас танилцлаа. Бас эрх зүйн зохицуултууд хийх шаардлага байгаа. Эргээд харах. Жишээ нь эрүүл мэндийн даатгалын сангаас сүрьегийн одоо эмгийг онцлох, эмчлэх асуудлыг бол гаргахгүй байна. Энэ юу гэж нэхтэр сүрьетэй одоо сүрьегийн халдвар, сүрьегийн өвчлөлтөй хүмүүсийг төр хариуцна гэд төсвөөс санхүүжүүлдэг. Тэгэхдээ төсвөөс өгж байгаа мөнгө нь хангалттай биш байна. Тийм ээ. Тэгэхээр бид нүс энэ хосолмол хэлбэрийг зохион байгуулах хэрэгтэй. Улсын их хурлын гишүүд сүрьегийн клиникийн хүлээн авах болон хүүхдийн тасаг, уушгины эмчилгээний зарим тасгаар орж, эмч, совилогч, үйлчлүүлэгчдийн саналыг сонсож, эмнэлгийн үйлчилгээнд тохиолддог зарим асуудалтай танилцсны нэг нь эрүүл мэндийн даатгалын асуудал байлаа. Парламентд өнгөрөх 7 хоногт өрнсөн гол үйл явдлуудыг тоомлон хүргэдэг улсын их хурлын цаг нэвтрүүлэг өндөрлөж байна. Анхаарлаа хандуулан үзсэн үзэгч танд баярлалаа.